The experience was great, and my expectation was not such a high, but the experience was good because we had some training at which the practice and the theory is equal, and so we learn and practice things equally. So it will be a benefit for our future work, and that's why the satisfaction is high. 3 өдрийн турш сургалтанд суулаа. За энэ сургалт бол бидний хувьд бол анхдагч одоо сонирхолтой сургалт байсан. Хичнээн одоо хуучны систем дээр сургалт авч байгаа ч гэсэн энэ бол бидний хувьд бол анхны сургалтууд. Тийм болохоор бид нар маш их хэмжээний мэдлэгийг бол авлаа. За үүнийхээ үр дүнд бол эргээд одоо ажил мэргэжилтэд бас туршлага ашиглах ийм боломж болцоо гарч ирж байна. За харгалз үзэж одоо бид нар туслах маш том боломжийг гаргаж үүсгэж өгсөнд маш их баярлалаа гэж хэлье. За. Oh, it was wonderful, incredible experience, and especially the hybrids was very like me and my other colleagues. So we experienced it in city center and some street foods and some so many multicultural nationalities, and there was so many foods I want to try, and the city center was so beautiful, and your traffic and that's all the things are nice for me. Yes. За бидний аялал бол маш сонирхолтойсэн. Бид нэр сургалтын төвөөсөө маш хол газар буюу одоо хотын төвдөө Куала Лумпурын хот төвдөө зочд буудал буусан байгаа. За 3 өдрийн турш бол нийтдээ өдөрт нэг 70 км явах бол амаргүй байлаа. Гэвч бид нар сургалтанд бол маш амжилттай сууж дууссан. За тэгээд энэ хугацаанд маш олон зүйлийг бас маш олон зүйлтэй бол танилцлаа. Малайзийн түүх болоод амьдралын хэв маягууд бид нар сургалтандаа маш урт замыг туулсан учраас маш олон соёлоодыг дэрэгдээс нь харах боломж олдсон гэж үзэж байгаа. За тэгээд ер нь бол малайзчууд маш сонирхолтой, ээлдэг, найрсаг улсууд байна. Таарсан хүн болгоно инээмсэглэж толгой төхөж ингэр дээрээ гараа авч мэдэлж ирсэн. Энэ нь бол маш их сэтгэл догтлуулсан